Сайн байцгаана уу? Энд бичлэгээрээ нохойд спец заслах хэлэх нь зөв буруу юу? Хийлгэснээс үүсэг сайн ба муу талуудын талаарх мэдээлэл өгөх болно. Та бүхэн бичлэгээ дуустал нь үзээрэй. Спец заслах буюу үржил хязгаарлах мэс ажилбар гэж юу вэ? Эмэр нохой нөхөн үржихүйн эрхтэн болох өндгөвч сав түмсгийг нь авах мэс засал бөгөөд маш хөнгөн мэс ажилбар юм. Охин нохой спей хилэгснээр ороо орхой болж буюу биеийнх нь юм ирхэ болж орооны үеийн хямрал арилна. Ир нохой заслах хилэгснээр охин нохой дагаж цухтах тэнэх үйлдэл байхгүй болно. Дэлхийн давартай холбоотой өвчнөөс урьдчилан сэргийлнэ. Охин нохойг хөхний хавдар, умайн хавдар зэрэг өвхлийн аюултай өвчнөөс урьдчилан сэргийлнэ. Ир нохойг төрөө булчирхан хавдар, төмсгний хавдраас урьдчилан сэргийлнэ. Охин нохойн хувьд биеийн юм нь эрэх тусам хөхний хавдар, умайн хавдар үс хэрсэл нь нэмэгцээр байдаг байна. Охин нохойны анхны биеийн эрхээс өмнө нисбээ хэлгвэл 99.5% хавдраа сэргийлнэ. Анхны биеийн эрсний дараа эсбээ хэлгвэл 92% сэргийлнэ. Хоёр дахь биеийн эрсний дараа эсбээ хэлгвэл 74% сэргийлнэ. Дөрөв дэх удаагийн биеийн эрсний дараа буюу 3 нас төгсөн нохоонд спей хэлгвэл ямар ч үр дүнгүй болдог байна. Эм нохоон ороо 6-аас 10 сартад нь жилд 2 удаа ордог. Орооны үед эрхтнээс цус гарч 2-7 хоног үргэлжилдэг. Анхны биеийн юм нь 3-7 хоног үргэлжлэх тохиолдол ч байдаг. Харин ир нохоон 5 сартаагаас эхлэн 365 хоног ороонд бэлэн байдаг гэнэ. Ир нохой 5 сар хүрсэн буюу төмсөг буусан үедээ заслах хийлэгдэг юм байна. Ойролцоогоор 6 сар хүртлээр ир нохой охин нохой шиг суу шийдэг боловч 6-7 сар хүрэхээр нэг хөлөө өргөж хийж эхэлдэг гэнэ. Тэрнээс өмнө заслах хийлгэхгүй бол заслах хийлгсэн ч хөлөө өргөж хийдгээрээ сурчдаг тал байдаг гинэ. Хөлөө өргөж хийдэг нохой гэрт шилхэх жоохон хүндрэлтэй байдаг. Гадаа гарч шийдэг нохоонд бол асуудалгүй байж болох юм. Дашрамт хэлэхэд сүүлийн үед Японы нохоо сургагчид болон малын эмчнэр нохоог болж өгвөл гэртээ бий засуулахыг зөвлөдөг болоод байгаа. Яагаад гэхлээр байгалийн гамшиг, далайн шуурга, хүчтэй бороо, хит халуун хүйтэнд гадаа гаргаж бий засуулах хүндрэлтэй байдаг учраас гэнэ. Гадаа бий засаад сурцсан нохоо гадаа гарахгүй бол бий засч чаддгүй төвчээд байдаг тул гэртээ бий засуулахыг зөвлөдөг байна. Бас нэг асуудал нь нохооны бие муу байгаа үед хөгшрөө далхаж чадахгүй болсон үед гадаа гарч бий засдаг байсан нохоонууд их өрөвдөлтөй байдаг байна. Ороон орсон үед ир нохоонууд нь ийш тийшээ дайжин алга болж бусад ир нохоонуудтайгаа зодоон цохион хийн их төрмөнгөө занта болдог гэнэ. Ялангуяа хашаанд тижээдэг нохоонууд уяанаас алдуураад алга болчихдог шүү дээ. Харин ийм нохоонууд нь ороо норсон үедээ нэг онцгийн өөрчлөлт байхгүй ч хоол ундаа идэхгүй харанхуй газар бүгэх тохиолдол их байдаг гэнэ. Спец заслах хийлгэснээр дээрх асуудлууд байхгүй болох нь байна. За одоо спец заслах хийлгэсний муу тал нь юу вэ гэдэгт хариулт өгье. 1-дүгээрт таргалалт. Ялангуяа эм нохоо нь илүү таргалах хандлагатай байдаг гэнэ. Таргалалт нь өөр бусад өвчин тусах магадлыг ихэсгдэг тул хооллолтод нь анхаарч дасгал хөдөлгөөн тогтмол хийлгэж байх хэрэгтэй гинэ. 2-т дааврын тэнцвэргүй байдлаас үүдэлтэйгээр арьсанд асуудал үүсч болдог гэнэ. Жишээ нь арьс нь хуурайших, арьсан дээр нь юм турах гих мэт. 3-т
Бүтэн биений мэдээ алдуулалтын нөлөөнөөс болж нис заслын дараа хүндрэл бүр цаашл бол өхөл түргэх аюул байхгүй гэсэн баталгаа байхгүй гинэ. Ялангуяа хит жижиг нохонд хэлэхэд эрсдэлгүй гэж хэлж чадахгүй бололтой байсан. Японд 20-р жилийн өмнө тэр чигээрээ унтаа цэрдэггүй өгчөгдөг тохиолдол нэлээд гардаг байсан гинэ. Харин сүүлийн үед нэлээд цөөрч жилд 2-3 нохойл энддэг болсон байна. Дөрөвт одоогор батлагдаагүй ч насан туршигын нохоонд спец заслах хийлгвэл үе мөч ясан хэврэг болох магадaltaй гин. Диван дээрээс ч юм уу өндөр юм дээрээс харайх, баркетын шалан дээр гүйж халтрах зэргээс болж жижиг нохоо өвдөгний үе нь мултрах тохиолдол их байдаг гинэ. Тавт хайртай нохооныхон гүлгийг харж чадахгүй юм. Би өгөн мокогоо нэг удаа төрүүлж үзэндэ гэж бодож исэн боловч эдгээр зөвлөлүүдийг мэдсэний дараа яхаа мэдгүй эргэлцээр л энэ. Хэрвээ спей хийлгэн гэвэл анхны биеийн юм нь ирснийхэн дараа насан түрхээр нь хийлгэе гэж бодож байна. Одоо моко бараг 8 сар хүрэх гэж байгаа ч ороо нороогүй л байгаа. Хит жижиг нохоонууд оройтож ордог гинэ. Яагаад насан түрхээр нь спей хийлгэе гэж байгаа вэ гэхлээр хит жижиг нохоод бол жоохон ч гэсэн томруулж агаад ясна бат бэхжиж насан түрхээр нь спей хийлгэе гэж бодож байна. Спейн заслахыг бодвол арай хүнд мис ашилбар юм. Хагалгааны шарх нь арай том байдаг. Ихэнх хэмлэгт заслах хийлгэсэн нохоо нь тэр өдөртэй харих боломжтой байдаг бол спей хийлгэсэн нохоо нь маргааш нь гэртээ харьдаг байна. Мис ашилбарын дараах охин нохооны шарх эдгэрэлт нь 10-14 хоног зарцуулагддаг бол эр нохооны эдгэрэлт нь 7-10 хоног зарцуулагддаг байна. Эмнэлгээс гэртээ ирсэн нохойг эхний 3-5 хоног хөдөлгөөнийг нь хориглож шархаа хөндөхгүй байх арга хэмжээг аваарай. Японд нохоо тийчдэг хүмүүсийн бараг 80% нь нохоондоо спей заслах хийлгэсэн байдаг юм билээ. Эцэст нь хэлэхэд спей заслах хийлгэснээр нохоо тийжээхэд маш амар хялбар болдог гэж үздэг байна. 30-40 жилийн өмнө Японд залбин нохоо муур маш их байсан гэдэг. Харин одоо бол огт харагдхаа байсан. Үүнийг японочдод өөрсдөө тайлбарлахдаа спей заслах хийлгэдэг болсноос хойш ийм болсон гэж тайлбарладаг юм билээ. Хүндэтгэх шалтгаанаар нохоогоо тэжээх боломжгүй болсон хүмүүс нь нохооны асрамжийн газарт нохоогоо өгдөг болсон байна.